Миний нэгтэй шил бусад хүмүүсийнхээс арай илүү цанддаг байж магадгүй. Давхраа андуураад хөршөө үнсэх бол энэ үхэнд. Шинэ жилээр улс амтлан шинэхэн бэлэг үүддэг бол манай их гэж нэг иймэрхүү. Амьдрал намайг ингэж дамжгэлт юм да. Харин би зөрүүлээд сайхан мэдээрэ гэдэг юм. Хормоо та нар ийм нэг батрангуй юм болоод байгаа юм да. Нэгдэр бүмд өргөн шагналын сантай Shake and Win урамшуулалд оролцож гар утсаа сэгсрээд л шинэ жилийн баяраараа iPhone 10 бидний даваарай. Цэнгэл сэгсэр шагналаа. Ау! Оо! Энэ хэр зэргийн батрангуй вэ? Оо, баг зэргийн батрангуй байна.